хөдөлмөрийн тэргүүл бол одоо сар шахуу болж байгаа. Ингээ үргэлжлүүлээ 4 сарын 1 хүртэл мөн энэ дээрх дөрв нийслэлийн цагдаагийн удирдах газар мэрэгжлийн хяналт онцгой байдлаас хадраад ингээ хөдөлмөрийн тэргүүлийг 6 дөрөвт өглөөний 10 цагаас шөнийн 24 цаг хүртэл хийж байгаа. Мөн туулах чадвар бүхий 28 автэргэр бол өндөрлөг цэгүүдэд одоо нийслэлийн аврах анги 105-ын захичаар өдөдүүлсэн ажлын хэсгүүд ингээд бас одоо 24 цагаар ингэж ажиллаж байгаа. Маш олон хүмүүсийн бас хичээл зүтгэлийн үр дүнд бол бас энэ Улаанбаатар хотын одоо цэвэр орчинд ажиллаж амьдрах энэ нөхцөлөл бас өрдөж байгаа гэдэг хэлхийг хүсэж байна. За өнгөрсөн хоногийн хугацаанд бол 5 өрхийн 11 хүн бол яаралтай дүрмэлзсэн төвжил угарын хин хүн хөнгөлөөр орсон гэсэн юм дуудлага өгсөн байгаа. За ингэж дуудлага хандаж эмнэлгийн тосломж үйлчлэгээ зөвлөмж зөвлөгөөг бол авсан байна. Одоогийн байдлаар бол нэг хүүхэд 2 том хүн бол хэвтэн эмчилүүлж байгаа гэсэн мэдээлэл байна.